Байлаа бас нэлээд дотор мотор бас жоохон эвгүй болж байна. Хариг би чи чамаас хүсэн, харин чи минь намайг үнсэн. За тэгээ би юу гэж хэлэх гээд байгаа гэхээр үгүй ер нь тоглолт болж исэн ч гэсэн, тоглолт болох гэж байгаа ч гэсэн те, ер нь юу ч байсан энэ хүмүүсийн одоо энэ уран бүтээлчдийн дуу ер нь яг яаж гарна уу, ер нь одоо те бусад хүмүүс ер нь яг ямар хамаа байна. Бол хайрын дуу гэж ямар ч хүүхэнгүй. Чи миний нам тэр түг хүүхэн. Явсны чинь дараа хэн ч хайгаагүй. Болчихсон чи тийм л чухал юм. Yo, what up, what up? За амралтын өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр нэгэн гоё бас нэг reaction party оруулчих гэж бодлоо. Тэгэхээр reaction party дээр нэг дуу хийхгүй. Өнөөдөр за өчигдөр Gang Bang хамтлагийн Sasha гэдэг нэг дуу гарсан байна. За өмнө нь тэгээд нөгөө нэг Young Moji-гийн Totem хэмээх уран бүтээл байгаа. За энэ хоёр уран бүтээлийг өнөөдөр нэг gas reaction хийчих. Let's go. Sasha. Энэ нөгөө арай ганга цагаан магааныг хийсэн газар юм шиг үстэй. Хамаа мань чамд хайртай гэж байхгүй. Хайртай гэж хэлэхээр хичээл ахгүй. Чамд тэгээс дам над хэлэх юм байхгүй. Тэр яг тамхи тус чамд тэр юм байхгүй. Хэрэг төгт орсон чинчүүл цугтаа амьдрал нь тусдаа жаргалан цугтаа андаа гэшаа зарим нь худлаа. Мань нарийн зүгээр жоох юм бодлоо. Болсон явдлаас 3 жил өнгөрлөө. Утасны плейлист гурван дуу үлдсэн. Нэг нь гэгээн цагаан өглөө байсан. Үлдсэн хоёрын чийл мэдэж байсан. Тэнгээ тэгж хэмээр чад. Тийшээ яах гэ яараа явчих. Тэн халууныг харчаад. Тэсэлгүй чи хай явчих. Хамаа сандаж чамайг хаяа тэгэл өржин жадахын чаашаа дурсамжуудал таашаа чи хэлдэг байсан болохгүй бол маншаа. Одоо ч болохгүй нүгшөө чишаа. Тийм ээ чишаа. Чи байсан бариад Саша. Саша явж ва хаашаа. Тулаа тулаа гэ дуусахгүй харуулсал. Тулаа тулаа гэ чамд хүрэхгүй амьдрал. Андаа гэд мөрцөг ахиад нэг тамхиасаа эндас алдарчин уяатай чиндээ. Бол хайрын дуу гэж ямар ч хүүхэнгүй. Чи миний нам тэр түүхэн хүн. Явсны чинь дараа хэн ч хайгаагүй. Болчихсон чи тийм л чухал хүн. Нулимсаа манайд бол нуугаагүй чамайг дурсахгүй нэг ч удаа суугаагүй. Энхий бол бүр хэцүү жил юм дуграагүй маань яаж ч гэж асууж чадаагүй. Хамаа мань чамд хайртай гэж шахахгүй писта хайртай гэж хэлэхээр хичээл ахгүй. Чамд тэгээс дам над хэлэх юм байхгүй. Тэр яг тамхи тус чамд тэр байхгүй. Хэрэг төвхт орсон чинчүүл цугтаа амьдрал нь тусдаа жаргал нь цугтаа андаа гэшаага зарим нь худлаа. Мань нар зүгээр жоох юм бодлоо. Тулаа тулаа гэ дуусахгүй харуулсал. Сашагаас. Тулаа гэ чамд хүрэхгүй амьдрал. Андаа гэд мөрцөх ахиа нэг тамхиасаа эм тасрав жалдэрчин уяатай чиндэга. Хамаа сандаж чамайг хаяа тэгэл үл чунжаа тахын чаашай дурсамжуудал таашай чи хэлдэг байсан болохгүй бол маншай. Одоо ч болохгүй нүгшөө чишаа. Тийм ээ чишаа. Байсан бариад Саша. Саша явж ва хаашаа. Энэ бол хайрын дуу гэж ямар ч хүүхэнгүй. Чи миний нам тэр түүхэн хүн. Явсны чинь дараа хэн ч хайгаагүй. Болчихсон чи тийм л чухал хүн. Нулимсаа манайд бол нуугаагүй чамайг дурсахгүй нэг ч удаа суугаагүй. Энхий бол бүр хэцүү жил юм дуграагүй маань яаж ч гэж асууж чадаагүй. Миний чам тэгэхээр зогсохгүй. Юу гэдэг вэ яг Rolling шиг. За бас нэгэн гайхалтай уран бүтээлийг одоо Gang Bang хамтлагаас бол сонслоо. Тэгээд Саша хэмээх уран бүтээл байлаа. Бас нэлээд дотор мотор бас жоохон эвгүй болж байна. За ингэсэн маань энэхүү дууг өөрсдийн багын найз Төвдөн Осрын гэгээн дурсгалд зориулан 2025 оны 3 дугаар сарын 18-ны өдөр дууг нь бүтээж клипийг нь 4 дугаар сарын 17-ны өдөр авсан билээ. Уг дуу нь ямар нэгэн эмгэнэлт үйл явдлыг далимдуулан одоо тоглолтын сурталчилгаа хийх хүсэл эрмэлзэл агуулаагүй. Сэтгэлийн хүүрнэл юм шүү. Бүү хар бүү юу нэ бүү хар буруу санаарай гэнэ. За rest in peace all legends гэд. За тэгээд бас хэд хоногийн өмнө бол бас нэгэн одоо харамсалтай мэдээ бол бид бүхний дунд бол явсан. Тэгээ Ice Top хамтлагийн Ice Cool. бас одоо харамсалтайгаар амь насаа алдсан гэдэг тийм мэдээг бол сошиал орчноор бол тарсан. Тэгээ би бүр гайхаад юу вэ? Яач вэ, ийч вэ гээд. Тэгээд бас жоохон нөгөө болдоггүй юм хэрэглэж мэргэлсэн ч юм уу те. Ер нь яг яасны бол мэдэхгүй. Тэгээд ямар ч байсан бид бүхний одоо намайг одоо хүүхэд байхад л Ice Top хамтлаг гэл ингээл дуулдаг high school-ийн хэсэг нь угаасаа л нэг цаанаасаа л бүх юм бүр нэг юм cool байж ирсэн тийм уран бүтээлч байсан. Тэгээд ямар ч байсан rest in peace. За тэгэхдээ яг хав ер нь бол одоо амьдрал цаашаа үргэлжилдгээр бол үргэлжилнэ. Гэхдээ бид хүн бол өнгөрсөн зүйлийг бол байнга дурсаж явах хэрэгтэй, бас хүндэлж явах хэрэгтэй. За тэгээд энэ яг энэ Gangbay-ийн энэ одоо энэ комментны доор бас хүмүүс тэгээд ингээд бас жоохон ингээ элдв янзын балаа балаа юм бичээл байх шиг харагдчих. За одоо энэ доошоо ингээд бас нэлээд сэтгэл хөдлөсөн emotional юм бичих юм коммент момент их байна. За тэгээ бид юу гэж хэлэх гээд байгаа гэхээр үгүй ер нь тоглолт болж исэн ч гэсэн тоглолт болох гэж байгаа ч гэсэн те ер нь юу ч байсан энэ хүмүүсийн одоо энэ уран бүтээлчдийн дуу ер нь яг яаж гарна вэ ер нь одоо те бусад хүмүүс ер нь яг ямар хамаа байна одоо энэ баг энэ үйл явдлыг дуландуулж одоо тоглолтоо сурталчлаа мурчлаа гэд тиймэрхүү юмнуудын доор нь байгаа байхгүй. Өмнө нь яагаад гаргаагүй мараагүй. Гүн чи хүний хийж байгаа уран бүтээлийг хийгээд хэзээ цацах уу хийх үү тэр чи одоо хүний л эрх өстэй те одоо бас тэг заримдаа бас нэг жоохон дугуй сонсоод дугуй тэр нэг гоё уран бүтээлийг сонсоод ингээ мэдрээд өнгөрчиж болдгоо байх даа л гэж би одоо бодоод байгаа. За тэгээ дараагийнхаа реакшнд орцгоё guys. Энэ бол Young Moji Totem байгаа. Ротын хөөрхнүүд сэрээрээ гинэ. Ministry of Defense. Оо. Монгол улсын зэвсэгт хүчний Зүрхэн тушаа баруун гар тавьж дуулахдаа хоёр нүд данжин бодсондоо хүрэхээр байж миний судсан цус буцсан найжим тогоо шанаг үзэг харандаа хайч зэвсэг байж лайвал бүгд гаджет эрен талаараа манай бид дээр хэдэн зуун боль дамжуулан яг л чанчив 300 жил өрсөн манжид одоо ч бид бүгдийг санаж байна. Тооны илүүгээс сайж үтсэнгүү онгод ингэж сэтгэн гэж тэгээд жанжид хуйгүүгүй яриа хурцтай ч дайрах мөчид гамин гидэрэг дайжин тэр дайчдын мөртөө зам жимэр одоо бид тэр намын дугуй майжин. Талархдаг нүмерэгтэн гэрэг ирзэлмэг бас ямар зин хэрэг бидний энэ хэрэг их орондоо их цагт найр дүр садан шинэ айр үгдээд зайран гин мөрөн дээр хоо хэрээ эргэлдээд нэг зэрэг дайн ходог үдгийн шандастай. Оо тэр цаана юу болоод байгаа юм бэ? Салхин тийш тийш халуун яг л биш өмнө тэр тэр тэмээ тийш чи мэдээж ямар ч сэдвэр би мэдээж гийгүүдэг чиг шиг хатарсан мэт тийш тийш. Зас сүүлийн удаа уцтаас орхон жил гуццаас дороо зэрэг алах төвц тавц гүгүүтэн нуучин тас тугал сэтгэлээрээ зударснаас тэр хэрэн бэлтгэл бүх хэрэгтэй ногоо машинтай дөрвөн Монгол тийшиг цожоо татаа тийш шичих Монгол шийчин гол төмөр хатаатай боловсаа гам дээр шийчих аккурат гიშгэн нуучин тэгшгэм шүгэл тэр хөгжим мэг шиг уртраг гөргөрөг бүх чиглэл чигээ дараа наад хоёр удаа тэгшил. Артелээр харанхуй буудахад нарыг тоосон даруухан бороотой аянга дуудсан. Үхэдийн ариухан хар сүл дахиулан уянгалуулсан 20 нас сүртээгүүтэй байж бас нэг шар эзэнтэй зэрэг дүүхүү түүнийг бодоод цэсэн дотор гал дүрлзэн. Ярав алдарт хар сүл салхин тийш тийш халуун яг л биш өмнө тэр тэр тэмээ тийш. Чи мэдээж ямар ч сэдвэр би мэдээж гийгүүдэг чиг шиг хатарсан мэт тийш тийш. Хар сүл хар сүл хар сүл хар сүл хар сүл. Хүү юу болоод байгаа вэ? Dark art юм уу? Хар сүл хар сүл. 3 2 1 явлаа. Зөөл зөөл зөөл. Аа зөөл зөөл. Аз жаргалтай байсан чиний харц. Доглог зүрхэн нумбач хамтдаа бид бүжгэлсэн. Хаач би дундуур нь дуулж байдаг. За, Totem хэмээх уран бүтээлийг бол үзлээ. Миний одоо камер яагаад ийшилцэн байсан бэ? Sorry. Аа за ингэж л гай. За Totem гээд уран бүтээлийг бол үзлээ. Тэгээ Young Moji-гийн яг нэг тийм эх орноо гэсэн улсаа гэсэн тэгээ Монгол улсаа гэсэн ийм уран бүтээлүүд бол одоо Young Moji-гээс л одоо сүүлийн үед бол маш ихээр гарч ирж байна. Тэгээд одоо бүр нэг нэг яг нэг иймэрхүү төрлийн дуунуудыг хийдэг хүн одоо Young Moji л болоод байна. Тэ одоо мэдээж Thunders бол байгаа. Тэгээ Thunders-ыг арай нэг тийм гоё залуучуудад гоё нийгмийг гоё нэг ийм гоё тиймэрхүү уран бүтээл байдаг. За харин Young Moji-гийн одоо онцлог нь гэх юм бол тийм гоё эх орон тэ одоо нэг тийм жоохон ингээд нэг юм унтрах гээд байгаа нэг тийм хэсэг дээр очиж гоё галыг асааж хийдэг. Нэг тийм уран бүтээл юм шиг надад бол санагдаад байдаг. За хамгийн сүүлд нь шүү дээ би баг ийм гоё цэргийн ийм одоо юм мон дотор клипийг баг нээрээ флашаас хойш үзээгүй байж магадгүй шүү. Хайраа санана. Хайрыг би чи чамаас хүсэн, харин чи минь намайг үнсэн. <laughs> За нэг тиймэрхүү л баг сэрэг одоо юуны клип млипийг бол хамгийн сүүлд баг флашийн дуунаас л үзсэн байж магадгүй. За яг дундуур нь тэр зөндөө юунууд байсан л байх. Тэгэхээр тийм сэтгэл төрсэн клип гэх юм бол одоо энэний өмнө бол флашийн хайрлах хүсэл байх аа тий тэр л байсан байх. Нэг дахиад сонсоо. Гэхдээ яг нэг юм та хэдэд нэг юм юу санагдаж байна одоо нэг юм яг ингээд гоё цэргийн юм гоё одоо тийм нэг дууштай тий. Гэхдээ тэрэн дээр нэг жоохон нэг юм хүч түрээд ч юм уу нэг жоохон power нэмсэн бол энэ дуу бүр улам алах гээд байгаа юм шиг яг нэг тийг санагдсан. Би дөнгөж сая одоо сонсож байхдаа яг нэг юм Young Moji-гийн яг хэсгүүд нэг юм жоохон дутаал байгаа юм шиг нэг тийм. Зүгээр санагдлаа, тэгж л санагдлаа. Зүгээр та хэд бас юу гэж бодож энэ доор коммент хэсэгт үлдээгээрэй. За энэний араас нь одоо Нагийн юу лээ? Учрал хэмээх уран бүтээл байх аа. За тэрийг нэг сонсоодохъё. Хар сүлд. 3 2 1 явлаа. Яагаад заавал энэ дууг сонссон юм бол те? Зөл зөл. Ч байхыг чинь харсан. Аа зөл зөл. Аз жаргалтай байсан чиний харц. Довлог зүрхэн умбаж хамтдаа бид бүжиглэсээр дахин чамтай уулзахыг мөрөөдсөн. Гоё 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 гоё. За өнөөдөр бас нэг сонирхолтой нэг reaction party-гаар ер нь хоёр уран бүтээлийг бол аваад тахлаа. Гэхдээ хоорондоо бол ямар ч тийм одоо юу байхгүй л дээ. Ямар ч тийм харилцаа холбоо бол байхгүй мэдээж. Гэхдээ зүгээр амжихгүй байгаа учраас одоо reaction party-гаар хоёр дуу одоо дууг бол зэрэг reaction хийчихлээ guys. Тэгээ та бүхэн одоо лайкаа дараад тэгээ subscribe хийгээд үзээрэй гэж одоо fitting-ийн зүгээс бол хүсмээр байна. Тэгээд дараагийнхаа reaction party мөн тэгээ өнөө орой нөгөө нэг юуны хасын хүлгүүд болон бишрэл металлын цувралын 3 дахь тоглолт бол байгаа. Цуврал 1-1-ээр тэнцсэн байгаа штэ guys. Тэгээд өнөөдөр хэдүүлээ орой үзчихэд маргааш цувралын 3 дахь бичлэгээр уулзцгаая. За тэгээд дараа уулзцгаая. Bye. See you. Хуйг яриа хууцтай ч дайрах мөчид ганан гидэрэг дайжин. Тэр дайчдын мөртөө зам жимэр одоо бид тэр намын дугуй imagine.